За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өглөөний мэнд хүргэе. Өдрийнхөө хичээлийг эхэлье. За эхэн дээрээ тэглээ уншиж аврал бодуулнаа. 63 дугаар хуудсанд байгаа. Бурхан ном хургийн жуулган бади гурдэн мэрдэг миний өглөөдөргүдэн үлзэн буйна. Магадамны дозанг гэрэг болтуган бурхан ном хаврын жолон бадэ гүрдэлэбэ мэрэндэгамо мэнэ өвлөдөрүдөн үлзэм байнар магадамны дозанг гэрэг болтуган бурхан ном хаврын жолон бадэ гүрдэлэбэ мэрэндэгамо Мэнэ өглөөдөргүдэн үлзэм байнаар магад амтны дозон гэгэрэг болтугай хамаг амтэн гамаглан хийгээд амаглан гэн шалдаган дуга дөгэлдөрө болнуа хамаг амтэн зовлан хийгээд зовлан гэн шалдаган азаг зова болнуа хамаг амтэн зовлан амглан лога өлө хагзага болдуга хамагымтэн холлар урлада жагазан дэгэ жаржага болдуга хамагымтэн амглан хэгэ дамаглан гэн жалдуанду түгэлдөрө болдуга хамагымтэн зовлан хэгэ зовлан гэн жалдуана жагзага болдуга амагамдын зовлон үгүй амаглан дуга өлө хагдуга болдуга хамагамдын холла урлагда жага зәңге деге жар жага болдуга хамагамдын амаглан хэгэ амаглан гэн жалдуган дуга төгілдіру болдуга хамагамдын зовлон хэгэ зовлон гэн жалдуана Ağzığa balduğa hama gönden zavdan ubi amalanduğa ula hağdığa balduğa hama gönden Allah'ır uğurlu dacağa senge dege şarışığa balduğa Qazır dilhi kucar zürsen zilzerge Sumburu uldurgun tebiğin ara sarar cime soğuy belegit barıqnı oran. Zarın örgüsnur asara arun arnı kama gamten edleg malduğan gavma sarvan dadağad. Yatım guru ardına mandala hamnır ya dayami. За. Намаачин номро гарида. За 25 дугаар хуудас. За ингээд эрдмийг мэдхэд 3 гэд байж байгаа тийм ээ. За 3 дээр бол түрүүнд бол бурхны эрдмийг үздсэн. Бурхны эрдэм дотроо 4 байгаа. Лагшингийн эрдэм, зарилгийн эрдэм, тааллын эрдэм, үлсийн эрдэм гэдэг 4. За мөн үс эрдмийн дараагаар бол бас бурхныг даган дурдахын тус эрдэм. Бурхныг одоо даган дурдаж аврал одууснаар ямар тус эрдэмтэй вэ гэд бас тэрний таширанд нь гаргасан юм аа. За хоёр дахь нь болохоор номын эрдэм. За бурхны хязгаар мохоргүй эрдэмүүдэд биширэх учир шалтгаанаас үүдэн түүний номлсон Ишонлын ном 20 хуба бүтээх өмрүүдж гимиг девчэж эрдмийг бүтээхийн чанартанд элт хэрэгжүүлж бислэгснаас гарсан болоо хэмээн дурдж үлдээрэй гэж. За дээр бол бурхны эрдмийг дурдсан. Тэгээд бурхны тэр одоо хязгааргүй лагшин зэрлэг таалал юм таалал үлсийнхэн эрдмүүд бол үхээ бүр хязгаар мохор байхгүй. Тэрнийг одоо дурдаад тиймгээ тоочоод барахын арга байхгүй. Тэгэхээр энэ эрдмүүдэд ингээд биширэхээр энэ биширч байгаа нь энэ эрдмүүд нь яг юунаас гарч байна вэ гэхээр номоос гарч байгаа. Номноос гарч байгаа.
Тийм болохоор тэр бурхны эрдэмд бишэрснээс шалтгаалаад цааш нь ингээ үүдээд хөөхөр. За тэр нь бол бүгд одоо номноос гарсан байна. А тэгэхээр номын эрдэм бол номын эрдэмийг дурдах хэрэгтэй байна гэж хэлж. За эдгээр дээр энэ нэг одоо ингээ тоочж байгаа зүйлүүд байна тийм ээ. Номлсон гэж шонлын ном 20% бүтээх хөмрүүд ч гэдэг. А бурхны номонд ишэмдэн ном гэж хоёр байга. Иши ном гэхээр одоо 3 сав аймгийн ном байдаг. За түүнийг оноо хэрэгжүүлдэг онлын ном гэж байна. Тэр нь болохоор ам бол 3 суртгаал гэж байдаг. За энэнийг үл ишэмдэн ном гэж хэлж. За тэгээ 20% бүтээх хөмрүүд гэж. Төрүүн энэ ном хэлсний хин дээр нөгөө хутгтын 4 үнний тухай ярьжсэн. Тэгэхээр 4 үнний тухай ярихад бол тэн дээр одоо эхнийх нь 2 мөр бол дандаа 20 энэ орчлонгийн гим мэрэгөө орчлонгийн одоо зовлон зүдүүрийг түүнээс гарахын тулд яах вэ гэхээр түүнийг 20 хэрэгтэй. Тэгээ яаж хэрхэн яаж орох юм гэхээр гэгээрэлд хүрэх зам мөрүүдийг мэдэж авах хэрэгтэй байд. За 20 гэдэг маань төвчтэй хэлбэл энэ зовлон зүдүүр одоо хилэнц нүглийг дэвчих тэр зүйлүүдийг хамааруулж ялах. За бүтээх гэхээр гэгээрэлд хүрэх тухай зам мөрүүд байна. За энэнийг бол мөрүүдийг ч одоо гимиг дэвчиж эрдмийг бүтээхин чанарт гэдэг. Энд дээр бүр тодорхой гаргацсан байна да. Тэр 20 гэдэг маань гимиг дэвчихийг хэлж. Бүтээх гэхээр эрдмийг бүтээх хэлж. За ном бурхны ном бол яг ийм чанартай юм гэж хэлж. Тэгээ ийм чанартай энэнийг одоо илтэд ингээд хийд хэрэгжүүд үүлдэж бислэгснаас бол одоо гарсаа гэдэг дөрөвдөн санаарай гэж хэлж. За номын үнэхээр ариун хурангуугаас за дээдхийн утгыг одоо хурангуугаас за алимд ялж төгс нөгцсөн бурхан бурхтын эрдэм хязгаар мохоргүй бөгөөд тэдгээр нь номоос төрсөн номын хувийг эдэлсэн номын хувилгаа номын эзэн номоос гарсан номыг эдлэх оронд номд дөрсөн номоор бүтсэн хэмээ альджээ. За энэ дээр номноос бол ингэ дөрд чинь бурхны эрдэм гэдэг үл хязгааргүй ээ. Тэдгэрүүд нь хаанаас гарч байгаа юм бэ гэхээр номоос төрсөө гэд. За энэ дээр их альдсан зүйлийнхээ утгыг одоо доор тайлбарлал. За түүний утга нь гэж хэлж. За төгсөх, боловсрох, судлах гурвын 3 учир шалтгаанд харгалзсан бурхан бол номоос мэдлсэн гэж хэлж. Бурхан хаанаас төрд юм бэ гэхээр гэгэрэл одоо гэдэг маань хаанаас төрд үү гэх. Номноос төрдөг. Номноос мэдлэлдэг. Тэгээд яаж мэдлэх вэ гэхээр төгсөх гэд төгсөх боловсруу боловсрох судлах гэд нэг юм гурван зүйл байна. Төгсөх гэдэг маань одоо ерөөлийг бид нэр гэгэрхэнд бол ерөөл тавьж явах гэнэ. Баянга ингээд одоо ерөөл тавьж явах хэрэгтэй. Тэгэхээр ерөөлийг тавиад тэр ерөөл нь гүйтснэ гэж. Тэгэхээр тэр ерөөлийг төгсөх. За боловсрох гэдэг маань сэтгэлээ боловсруулах гэж байна. Сэтгэлийн одоо гүйцэд боловсруулах. За судлах гэдэг маань энэ орныг одоо судлах гэж хэлдэг. Ингээд энэ орныг судалж ариусгаж зүгээр игэлжирийн ингээд бидний одоо гэр орон гэж бодохыг гэр орон гэдгийг бол бурхны хорд гарш гэж бодож тэгвэн тийм болгож одоо ариусгадаг ийм номын зан үйлүүд хүртэл байна. Энийг хэлж байгаа. За ингэж энэ гурвыг үйлдсэн учир шалтгааны нас тулгуурлаад тэгжээж одоо гэгээрэлд хүрд юм аа. Тэгжээж бурхан бол одоо номоос мэдлсэн гэж хэлж. За хоёр чуулганыг эцэст нь хүргэж номын хувийг эдэлсэн. Бурхан бол хоёр чуулганыг бол одоо буйны хоёр чуулган гэж байна. Одоо бурхан болохын тулд энэ хоёр чуулганыг гүйцээнэ гинэ. Буйны чуулган, бэлгүүний чуулган гэдэг. Ийм хоёр чуулган. Тэгэхээр бурхан бол тоолошгүй гурнгол утал энэ хоёр чуулганыг хураач одоо эцэст нь хүргэсэн. Буйны чуулган гэдэг маань юу хэлж яах вэ гэхээр одоо бие хэл сэтгэлээрээ үлдэж байгаа мөргөл, зүүн өргөх, гороо хийх гэх мэт зүйлүүдийг бол буйны чуулган гэж хэлнэ. За бэлгүүний чуулган гэхээр тухайн одоо номын утгыг ухаж ойлгох, яг оноо амьдрал дээрээ хэрэгжүүл тэгээ оюун ухаанаа хөгжүүлэх энэ зүйлүүд бол одоо бэлгүүний чуулга. Ингээд ном үзнэ гэдэг маань өөрөө цаана. Гэвэл буян хураагаад байдаг л байх юм л д. Чуулган одоо тэр буяны чуулга.
Тэгээ энэ хоёр чуулганыг бол одоо эцэст нь хүргэж бол тэр номын хувийг бол эдэлсэн гэж хэлж. За дэг шагуулж номын лагшны цогролтгүй мөн чанараар мөн чанар номоор хувилсан гэж. За дэг шагуулна гэдэг маань гэгэрлэг болох гэж. Одоо яг гэгэрлэг бол тэр номын номын лагшин гэдэг яг бодиттой олсон номын лагшны цогролтгүй гэдэг маань бол ингээ хуурч өөрчлөгдөд байдаг биш. Яг үнэмлэхгүй хамглан эхэлж байгаа. За тэр мөн чанарыг бол одоо олж номоор л хавилсан гэж хэлж. За Шахшабадын үндсэн нөхцөлийг сайтар загснаар бол номын эзэн болсон. Дээр нэг дүрдээд байгаа тийм ээ. Номын эзэн, номоос төрсөн, номын хувийг эдэлсэн. Тэдний гал доор нь тайлбарлаад байгаа хэлбэр. Тэгээ номын эзэн яаж болсон гэхээр сахил санваараа яг чамд сагсан учраас бол тэр номонд эзэн болсон. За мөрийн үрийг мөр гэдэг маань бол зам мөр тийм ээ. Бурхан төрөх мөр. Тэгээ ингээд энэ замаар энэ мөрөөр ингэж явсаар айцт нь одоо юунд хүрэх гээд байгаа юм бэ? Үрд нь юу юм гэхээр гэгэрлийг л халах гэж байгаа. Тэгэхээр яг тэр эцсийнх нь гэгэрлийг тэр үрийг нь үрдүнгийн олсон учраас бол ном номоос гарсан гэж хэлж. За болгоосон шигээ зааж сургаж сургах шин номыг эдлэхийн оронд гэгэрэлд үрчгээд тэгээд болгоосон гэдэг маань өөрөө ингэ мэдэж авсан гэсэн. Тэгээ мэдэрч авсан зүйлээ яг ингээ буцаагаа одоо шав олон том нь ингээ заадаг. Тэгээд тэр ишийн номыг бол одоо яг үнэн зүгээр нь заадаг учраас бол ишийн номыг эдлэхийн оронддаг гэж. За онлын ном үннийг зариглаж номд зорьсон. За номд бол зорж яадаг. Тэгээд тэр нь бол онлын ном буюу одоо ишийн ном гэхээр 3 сав аймгийг л 3 сав аймаг гэдэг нь Винаан аймаг, Судрын аймаг, Авдрамын аймаг гэдэг. Винаан аймагт бол одоо дандаа сахил санваар, ёс суртахуунтай холбоотой зүйлүүд ингээ эмхтгэхэд Винаан аймаг сав гэж хэлж байгаа. Судрын аймаг сав гэхээр одоо гүн ухаан, сэтгэл судлал, энэ сэтгэл оюуныг боловсруулах дандаа бяцлал бүтээл энд бүгдийг бол Судрын аймаг сав гэж. За Авдрамын аймаг сав гэдэг маань бол одоо танин мэдхүүн холбоотой ертөнцийн үүсэл тогтцсон. Тэгээ зүү тогтлол гих мэт зүйлүүдийг бүгдийг гаргасан. Тэр ном сургаалыг эмхтгээд тэрнийг одоо нэг ай сав аймаг болгоод хэлсэн нь бол тэр Авдрамын аймаг сав гэж хэлж байгаа. За энэнийг бол энэ гурван аймаг савыг бол ишийн ном гэж хэлж байгаа. За онлын ном гэдэг маань болохоор гурван суртгаал хэлж байгаа. Шавадын суртгаал, Самадын суртгаал, Бэлгүүний суртгаал. Тэгээд энэ ишийн одоо тэр Винаан аймаг савыг үзэл судлаад түүнийг мэдэж яваад яг оноож амьдрал дээр хэрэгжүүлж байгаа нь Шахшабадын суртгал болж байгаа. За Судрын аймаг савыг яг мэдэж яваад амьдрал дээр оноо хэрэгжүүлж снарээ яах вэ гэхээр Самадын суртгал буюу одоо сэтгэл ингээд сайхан амгалан юм болохыг гэж. Авдрамын аймаг савыг үзэл судлаад яг оноо амьдрал дээр хэрэгжүүлж байгаа Бэлгүүний суртгаал бол одоо юу хаа ингээ сайхан бүр тэлээд хөгжөөд юм ингээд үнэн зөвөр нь ойлгож чаддаг юм ухаан сар болохыг бол бэлгүүний суртгаал гэж хэлж байгаа. За эдгэрийг бол яг үннээр нь зэрлэглээд тэгээ ингээд түн зорж байгаа учраас бол түүнийг эдлэхийн оронд ном зорьсоо гэж хэлж. За туулсан бодин номоор бүтсэн. Төгс гэгэрэл гэдэг чинь туулсан гэдэг маань туулах гэхээр тэр гэгэрлийн зам мөрөөр ингээд яваад бид нэр тийм замыг туулаад гэдэг чинь ярьдаг шүү дээ. Тэгвэл туулна гэдэг маань одоо тэр гэгэрлийн зам мөрөөр ингээд явж тэр зам болгоныг туулсаар аваад хамгийн эцэст нь юунд хүрэх юм гэхээр бодит хүрэх. Тэр бод гэ чимийг болго. Тэр бод гэдэг нь юу вэ? Гэгэрэл эхэлж байгаа. Төгс гэгэрэл. За энэнийг бол одоо номоор хөтээсэ. Энэ бүгд бол номоос гардаг юм. За ингээд ном эрдэмийг үл энэ дээр ингээд гаргах чинь. За ном эрдэм гэж ийм л зүйл байх нь дээ. Тэгэхээр ном үзэл судалж ижил тэр гэгэрлэгээ чимийг бүтээдэг учраас бол ном бол хамгийн чухал юм аа. Номыг үзэл суднараас судалснаар бол одоо төгс гэгэрэлд хүрэх эц хүртэл бол бүх зүйлийг бол мэдчих авах нэ. За хувиргын эрдэм 3 дахь нь. За номын эрдмийг дөрөвснээр түүнийг бүтээгч хутгад бодгол нарын эрдмийг дөрөд юу гэж хэлж.
За ингээд номын эрдмийг дүрдээд ирэхээрээ түүнээс улбаалаад хуургын эрдмийг хийж гисэн дүрдэх гэрэхтэй болж байна. За номын үнэхээр ариун хураангуугаас. За хуврыг бол бас номыг өгүүлэгч, номын явдалтан, номыг сэтгэгч, номын орон, номыг баримтлагч, за номд итгэгч, номыг дахигч, номын үлийг үлдэгч, номыг эдлэх оронд, номын явдалт, хотлыг чуулагч, шудраг мөн чанарт, мөн чанараараа ариун, нэгүүлсэнгүй номд, нэгүүлсэнгүй төгөлдөр, насад аглагийн явдалт, за насад номд зүтгэгч, насад буйны явдалтан бол химиг тэргүүднийг альдчээ гэжэлж. За энэ номын үнэхээр ариун хураангуу гэдэг. За энэ дүүл ингээд ийм товчхон гаргасан байна. Одоо хуврыг уу ийм гэд. За тэрнийх нь утгын доор нь тайлбарлаж байгаа. За утга нь за номлож бүтээх учир номыг өгүүлэгч гинэ. Одоо хуврыг уу яд өгөхөөр номлодог, номлсон зүйлийг яг амьдрал дээр хэрэгжүүлдэг. Бүтээх гэдэг мань хэрэгжүүлэхийг л. За ийм учраас бол номыг өгүүлэгч юм аа. За амьрлангуу дүлгөн орших тул номын явдалт. Одоо Винэн ёсыг ингээд сахиад тэгээ тэрвэр их амьрал их дүлгөө ингээм номхон болсон. За амьрлангуу гэдэг маань сэтгэл оюуны ариусгсан учраас бол одоо их ийм номын эдлэхийн орон, номын явдалтан болжээ. За туусан бодит гэдэг маань гэгээр л эхэлж байгаа тийм ээ. Нэгэн үзүүр сэтгэлээр зорж байгаа тул номыг сэтгэгч. За эрдмийн шүтэн болсон учраас номын орон. Яагаад номын орон болж ийнө гэхээр эрдмийн одоо шүтэн болсон. Эрдмийг одоо эзэмшсэн. Эрдми уурхай гэж ярьдаг тийм ээ. За энэлгээг нь яцааж үлдэхт бол номыг баримтлагч. Энэлгээ гэдэг маань дэр зовлон гарилгах. Бэрхшээл, саад бэрхшээл тэр бүгдийг одоо арилгаж сэтгэлийг ангаахад. За энэнийг бол одоо мэдэж авсан. Үлдэхийн тулд ингээ хичээд өгчрээс номыг баримтлагч. За авах гээхүүд мэрэгэн тул номд итгэгч. Юуг ин авах уу, юуг ин орхих уу? За их хэвчлэн бол 10 харны үлээ дээдэх тийм ээ төвчдөг. За аав нь гэхээр 10 цагаан буйны мөрийг одоо мөрддөг. За энэнийг одоо мэдэж байгаа учраас бол энэ дээр мэрэгэн учраас номд итгэгч. За сонссноо тогтоохт бол номыг тахигч. Сонсож авсан зүйл болгоно одоо тогтоож чэйжилдэг. За энэ гэхээр номыг тахигч. За дөрвөн үнийг ухаарснаар номын үлийг үлдэгч. Утгатын дөрвөн үнэн гэдэг байна тийм ээ. Зовлон үн, зовлонгийн шалтгаан үн, хорхон үн, мөрийн үн. За энэ дөрвийг бол одоо ухаарч авсан учраас бол номын үлийг үлдэгч аа гэж. За гурван суртгаал ариун очир номыг эдлэх юм. За гурван суртгаал гэдэг маань түрүүн хэлсэн одоо шгшаваадын суртгаал, самаадын суртгаал, бэлгүүний суртгаал энэ гурав. За эдгээр бүгдийг бол ингээд хэрэгжүүлж анааж авсан учраас бол номын эдлэхийн хорон болж байна аа гэж. За хуург гэдэг маань ийм одоо эрдэмтэй. За үнэмлэхүйг магдалснаар бол номын явдалтай. Үнэмлэхүйг. За би хэл сэтгэл 3 зүв өдрөдх тул одоо хотлыг чуулгач. Би хэл сэтгэлийн сэтгэл одоо 3 бол зүв өдрөдөж яг номын дагуу явж байгаа учраас гэж. За харга бишраас хагдсан учир шудраг гэж. Ямар нэг юм яг харгалах, баширлах тийм зүйлээс бол хагдсан гэсэн утга санаа гэж. За, алгачлалгүй тул мөн чанараараа ариун. Одоо хин нэг ялгаа даах биш. Алгачлалгүй юм учраас бол ариун гэж. За, шашны өвдсийн орныг идэх учир нэг үсэнгүй юм. Шашны гол өвдс юу юм гэхээр нэг үсэнгүй ялангуяа буддийн шашны бол одоо гол өвдс нь юу гэхээр энэ нэг үсгүй сэтгэл байдаг. За тэр нь юу юм бол төгөлдөрч. За алмаар чалгасрах тэргүүдний хизээ төвцсөн. Учир насад аглагийн явдал. Насад гэдэг үл үргэлж байн гэсэн утгатай тийм үг л дээ. Хуучны одоо орчуулга юм да. Насад гэдэг. Аглагийн явдал гэхээрээ сэтгэл нь одоо тийм ариухан. Аглаг зэлүүд газар шиг тийм нэг нам өмхөн ариухан байна гэсэн илдв үзүүлийн бодол ингээд толгойд нь ороод байхгүй. Тэгээ юм ингээд алгасраад яваад байхгүй. За ийм. За буйны их чуулганд шамдах тул насад номд зүтгэгч. Байнгал буйныг хийж яадаг. За аминчлах сэтгэлээ сангижирсан тул насад буйны явдал. Зөвхөн өөрийгөө бодоол ингээл хараамай боддог биш. Хамгийн гадны төлөө зүтгэдэг учраас үл энэ
байнга насад одоо буйны явдал таагчилж. За хуургийн эрдэн бол ийм одоо байх. Тэгэхээр энэ бурхны эрдэмийг ингээд үрдээд ирэхээр одоо өөрөө ирэхгүй хязгааргүй эрдэмтэй байна. Тэр бурхны эрдэм чинь хязгаар байхгүй. Тэгэхээр тэр юунаас гарч ийн үхэ номоос гарч ийн. Тэгэхээр номын эрдэм ийм байх нэгэд номын эрдэмийг дурдээ. За номын эрдэмийг дурдээд үзээд ирэхээр түүнээс үүдээд хуургын эрдэмийг дурдах болж байгаа. Хуурган ямар. За бурхны нэм эрдэмтэй чинь номын эрдэмтэй. Тэгэхээр хуургад бас эрдэм байна үхэр байна. Ийм эрдэм. За энэ бүгдийг л одоо ингэж энэ дээр гаргаж байна да. Тэгээд энэ эрдмүүдийн дүрд нь гэдэг бол нөгөө эрдмийн дүрд хаар л өөрөө ирэхгүй тийм сүжиг төрөөд байдаг гэж. Ялангуяа бол багшиг гэдэг шүү дээ. Одоо багштай яаж сүжиглэх вэ? Хоёр аргаар сүжиглээрэй гэж. Эрдмийн дүрдээ л ах юм бол өөрөө ирэхгүй ингээд сүжиг төрөөл байдаг. Миний багш маань тийм эрдэмтэй тэгээд бодохоор сүжиг төрөөд байдаг. За ачигын дүрдээ тэрхээр одоо багштайгаа уулзсанаас хойш ямар одоо өөрт амьдралд болоод өөрт нь ямар өөрчлөлт гарсан гэх. Ер нь бол багштай уулзсан цагаас авахгүй нь байнгын ингээ өөрчлөлт гарсан байдаг. Дандаа сайн өөрчлөлт. Тэгэхээр тэр юунаас болж ийнө гэхээр багшийн л ачгав яг юм. Тэгээд энэ ачигын дүрдээ тэрхээр өөрийн бишрэл төрдөг гэж байна. Яг түүнтэй адилхан энэ бурхан ном хуврагийн одоо эрдмүүдийг ч гэсэн ингээ дүрдээд байхаар сүжиг төрүүлэх гэдэг. Сүжиг л төрөх юм л. Тэгэхээр бид нэр авралод болно гэхээр зүгээр нэг ингээл үгтүүдийн уншаад байх биш. Тэрнийхэн утга учирыг мэдэх, итгэл үнэмшилтэй болох хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхгүй одоо бурхан дор итгэв юм уу, ном дор итгэв юм уу гэд. Яг нэг альбан хүчээр юм шиг үгүй л нэг дуртай дүргүй ингээ хэлэх биш. Сэтгэлээс, чимхүү дотоод зүрх сэтгэлээс ингээ хүсээд тэгээд яаж хүсвэхээр энэ эрдмийг л дуртай сайн талуудыг нь дуртай. Нэг хүнийг ингээл одоо сайхан талын бодолохоор өөрөө ирэхгүй гомны сүрхий ял гэл. Тэгээл хүнд нэг дотор нэг юм хүндтэх сэтгэл төрөөд байдаг шүү дээ. Яг тэрэн шиг бурхны энэ бурхан ном хуургийн эрдмийг дуртахаар тийм л сүжиг бишрэл төрж ирэх юм. За ийм одоо эрдэмтэй байх нэ. За хоёр дахь нь. За хоёр дахь гэдэг маань энэ нөгөө үндс 3 дугаар бүлгийн хоёр дахь нь шүү. Тэр нь 4 байгаа гэсэн шүү дээ. Эхнийх нь бол дандаа эрдмүүдийн тухай дүрд чинь хоёр дахь нь болохоор за чухагдээд гурвын доторх харилцсан ялгааг мэдээд аврал одуулахад 6 зүйл байна гэж. Дотроо бас ялгаатай байна. Ямар ялгаатай. За энд бол 6 ялгаа байна. За бэлэг чанарын ялгаа гэж эхлээд. За бурхан ном хуур 3 дээр л ярина шүү дээ. За хариусал гэгэрлийн эцсийн үрдүн нь ном чухагдээд бодтой мөн тул бурхан бол бас номыг илт туулж төгс гэгэрэх бэлэг чанартай. Бэлэг чанар гэдэг нь шинч чанар гэсэн үг. Өөрийнх нь одоо бурхан гэж юу юм бэ гэхдээ ийм шинч чанартай гэдэг одоо бурханаа тодорхойлох нь. Тэгэхээр бурхан яа за ариусал гэгэрэл. Ариусал гэхээр одоо тэр нүглийг ариусах. Гэгэрэл гэхээр яг эрдмийг олоод гэгэрэлэг болж байгаа. Иннийх нь яг эцсийн үрдүн яг эцсэд нь хүрэхээр юу гэдэг юм бэхээр ном чухагдээд яг бодиттэй байдаг гэж хэлж байгаа. Яг одоо бид нэр ингээ номыг үзээл за гэгэрэлд хүрнэхээр яг өөхөр яг тэр ном гэж үннийг таних ухааныг хэлж байгаа. Яг тэр л одоо мөн. За бодиттэй мөн тул бурхан бол яадаг ямар бэлэг чанартай вэхээр номыг илт туулж төгс гэгэрсэн. Тим шин чанартай гэж хэлж байгаа. Төгс гэгэрсэн. За ном нь бол түүний үр жимс номын хурд эргүүлэх юм. Бэлэг чанартай. За ном нь яд гэхээр энэ тэр бурхан одоо төгс гэгэрээд айлцсан. Тэгээд тэндээс одоо гарч байгаа үр жимс нь. За ер нь бол төгс гэгэрэлд хүрэх одоо яг бодит таврал нь бол ном гэдэг. За хуург бол түүнийг хэрэгжүүлэх, түүнийг олох одоо зам мөрийг зааж хэрэгжүүлдэг ийм бэлэг чанартай гэж хэлж. За бэлэг чанарын ялгаа гэдэг нь энэ. Ийм шинч чанартай шүү. За үйлсийн ялгаа гэж хэлж байгаа. За үйлс яг одоо ямар үйлстэй юм гэхээр за ном бол зовлонгийн үр дагаврыг ойлгуулдаг. Номос яа. Ном ямар үрхтэй вэ гэхээр ийм зовлонтой байна. Ингээд энэс одоо ийм шалтгаанаас ийм үр дагавар гарна гэдгийг ойлгуулж байгаа. За тэгээд түүний шалтгаан болсон Исванасыг төвчүүлэхэд зорилгод. Номын зорилго бол юу вэ? Одоо бидний энэ амьдрал тохиолдоод байгаа альва асуудал өвчин зовлон гэдэг энэ зүйлүүдийг эхлээд ойлгох энэ яг түүнийг одоо хөлийн чвчэрч ойлгох гэдэг. За тэр нь юунаас гарч байгаа гэхээр түүнийхэн шалтгаан нь бол
Нясманасаа сүйтэлтэй юм байна. Тийм учраас шалтгаан энд бичих. Ийм зорилготой ном. За бурхан бээр болохоор ишийн одоо Сав аймгийн сурталыг зааж өгсөн гэж. За хуургууд бол илтэд баясан анхаарч авах юм үстэй. За энэ юмсын учир шалтгааныг бол бүгдийн ингээ номон дээрээс л бид нэр олж мэдчихэж штт. Номыг уншаад. За тэгэхээр ном бол одоо тэр дээр бүгдийг бол таниулах юм үүрэгтэй. За бурхан бол ямар үүрэгтэй вэ гэхээр тэр сургаал номыг бол одоо ингээд өмнө нь номлоо заагаад өгчихсөн. Өөрөө яг амьдралаараа туулаад тэгээд тэвнийг заагаад өгчихсөн. За хуургууд бол тэрнийх яг анхаарч авах. Ийм одоо үстэй гэж хэлж. За сүжгийн ялгаа. За хорхон үнний номыг бодиттай суралцахад бишрэнгүүгээр тэмүүлээ. За яаж одоо сүжиглэх үү гэхээр номод яаж сэжүүлэх үү гэхээр за ном гэдэг бол хорхон үнэн буюу одоо үннийг таньж гэгээр тэрнийг бол бодиттай заасан ийм зүйл ээ гэж бодоо. Тэгээд түүнийг суралцахад бол ингээд бишрэх хэрэгтэй гэж хэлж. За түүний аргыг заасан бурхныг өргөн хүндлэхэд бишрэлээр хандаа. Тэр аргыг зааж өгч байгаа бурхныг бол одоо бишэрч хүндлээрэй гэж хэлж. За хуурууг бол номын ядалтай цохилдож гэгэрлийх бол хань нөхөр мө юм шүү гэж бодоод ингэж бишрээрэй гэж хэлж. За ном бол яг бодит үннийг заадаг гэж бид бодох нь шүү дээ. Тэгээс үжигл. Бурхан болохоор үл түүнийг заасан. Хуурууг бол яадаг өгөхөөр түүнийг хэрэгжүүлэхэд миний хань нөхөр юм аа гэж бодож үжигл. За бүтээлийн ялгамж аа. За номыг бодиттой үүлдэх бясалгал Егүүзрийн явдлыг дадуулж өөрөмшүүлээ. За яаж бүтээх үү гэхээр энэ бүтээл гэдэг нь бид нар дээр ярьчих. За номыг яах ёстой вэ? Бид нар яаж бүтээх ёстой вэ гэхээр бясалгах, дадуулах, байнга өөр дээр дадуулах л одоо өөрөмшөл гэдэг нь яг өөр юм болгож авах хэрэгтэй. За түүний саад дотхрыг арилгаж эрдэм мэдлэг ахих. За ингээд ном үзэх, номыг яг үзэж судлаад өөр юм болох хэрэгтэй. Тэгээд ном үзэхэд саад их байдаг байх. Тэгэхээр тэр саадыг арилгахын тулд яг хөөр номод одоо залбирч мөргөж дахил хүжээ өргөх. За өргөн гүндлэх хэрэгтэй гэж хэлж. За хуурга нь бол идэгүлгийн хөлгийн дахил хийгээд номтой цохилдсан нэвсгэрийн өрнөөлөх тэргүүд зөв явдлыг бол нийтээр хэрэгжүүлээрэй гэж хэлж. За хуурга яадаг вэ гэхээр одоо бид нэр ингээд ном үзэх юм тулд бол зөвхөн ганцаараа ингээд ном уншаад болдохгүй нь хэлдэ. Заавал энэ гурван зүйл чинь гурвуулаа ингээд бидэнд нөхөр болж байгаа. За номыг ингээд үзэн судлаа яг өөр юм болголоо гэж бодъё. Өөр юм болго. Тэгтэл тэрэнд янз бүрийн саад бэрхшээл гарах сэтгэл хүртэл шамтрах тохиолдол байж болно. Тэгэхээр бурхандаа одоо залбирч бишрээд өглөөдөө босоо тахилан тавиад тэгээд тэндээ даатгалыг үлдчих. За номын утгыг ойлгох хэрэгжүүлэхэд яадаг вөх одоо хин надад туслах вөх хуурга тусал. Тийм учраас хуургад одоо идэвхлэгийн дахилгийн өргөх. Тэгээд номтой цохилдсан одоо яриа эвсэг яриа ирж хорндоо ингээ цохилдож номыг үзье. Ингиж одоо номыг хэрэгжүүлэх юм шүү гэж хэлж. Одоо манай нэг номонд явж байсан одоо ихч бас тэгжсэн л да. Ингээ ганцаараа байгаад ном үзэх гэхээр бол ном ингээд уншаад байдаг ойлгоод байгаа юм шиг гэнэ. Амархан мартчих юм аа. Найзуудтайгаа ингээд одоо номын нөхдөд ингээд ном үзэхээр өгүүдэ түүнийгээ яриад байдаг. Аа энэ чи ийм учиртай юм байна, тийм учиртай юм байна. Өөрсдийнхөө ойлгосон зүйлээр ингээд яриад байдаг. Тэгээ ингээд яриад авчихаар сэтгэл тогтдөг юм байна гэж байгаа. Тэгэхээр энэ хуург гэдэг чинь одоо яг л тийм. Түүнийг ингээд хоорондоо ярилцаж, мэтгэлцэж тэгээд ингэснээр нь бол тэр ном одоо өөр тогтох юм юутай байх, талтай байх. За тавдах нь даган дөрдхийн ялгамж яг чил. За энэ бол одоо даган дөрднө гэдэг бол нийтээрээ ингээд бүөр нийтэд бол нэлтцүүл шүүд энэ нийтлж. За 6 дахь нь болохоро за буян аривчхийн ялгамж яг чил. За ном бол ном болон бодглоос шууд хамаарах бөгөөд ном үзэж өөрийгөө хөгжүүлэх нь эрхэм буян юм аа. За яаж бүрэн буян аривчих вэ гэхээр энэ бол буянныг аривжуулдаг энэ чухал дээд гол. Тэгээ яаж буян аривжуулах вэ гэхээр ном үзэх за хувь хүн хоёроос л хамаарна гэж.
Яг хувь хүн өөрөө номыг үзээд ингээд анхааран авч хэрэгжүүлж ил байх юм бол тэр буян бол аан дайрвчжээ гэдэг зүйл. Тийм учраас бол одоо энэ өөрийгөө хөгжүүл сэтгэлийн засна гэдэг л хамгийн чухал одоо хэрхэн зүйл шүү. Сэтгэлийн засаад авахарал нүгэл аан даа. Ариусаал буйны чуулганы хөр ачих. За ингээд энэ зүйлийг явах уу. За нэг мөс энийг ингээд явчих да. За 3 дугаархан нөгөө 3 дугаар бүлгийн 3 дахь нь тийм ээ. За андгаа тавьж аврал одуулах гэж. Би өөрөө амлаж байгаа тал одоо аврал одуулах юм байна л. За ном бол бас нирваныг олох чинхэн аврал гэж бодох юм бэ. Ном бол одоо яг бодтой аврал. За хуурга бол бас түүнийг олох харга замыг заах одоо багш юм аа гэж бодох. Бурхан бол бас. За хуурга бол нирваныг олох харгыг бүтээх нөхөр юм шүү дээ гэж. Ингиж бодоод би авралыг одуулах хэрэгтэй гэж. Ингиж одоо бодож авралыг одуулах хандгаа тавина гэд ам авч гэсэн. За ингэж авралыг одуулнаа гэж хэлж байна. За дөрөвдүгээрх нь бусдад үл өгүүлэн аврал одуулах гэж хэлж. За ловн дижит давг. Би бурхны зүгийг баримтлахгүй хар шар тэргүүтэн дуурлахгүй ч хинбэр ухаан төгөлдөр үннийг өгүүлэн ухаан төгөлдөр үннийг өгүүлсэн түүнийг мөхөө түүний багшид барина хэмээж гэж хэлж. За энэний тайлбар нь энд орох. Өөр бусдын гэж одоо туушралгүй шудрагой юунаар судлаад буддаа бурхан багш бол бас тийм ээ. Эрдэн бүгдийг туулж гмийн язгуурыг ор мөргүй арилгасаа. Харин бусдын заагч нь бол түүнес эсрэг гэдгийг ойлгох гэж хэлж байгаа. За бурхан багш туушширч болохгүй байх нь л дээ. Би бурханы шинтэй гээл одоо бурханы шинэ утга учрыг мдээгүй шууд л зүгээр ингээд мухраар дахахгүй. Өгөөл одоо хүнийх өөрийнх гэдэг юм уу бурхны шүртэйг байлаа гэхэд ингээд бурхны шинтэн биш байлаа гэхэд түүнийг шууд үүсгэхгүйгээр шудрагой юунаар түүнийг судлаад үз. Тэгэхээр бурхан ч нь бол эрдэн бүгдийг бол төгс эзэмс гим гэдэг үл ерөөсөн ямар ч ор мөр байхгүй авиасын төдийч байхгүй байна. Харин түүнээс одоо бусна гэж хэлж байгаа. Бурхан багшаас бусад одоо заагч тэр бусад шашны гэдэг юм одоо бусад заагчуд нь бол бурхан багшаас үл өөр байна. За энэнийг ойлгож орваа аваарай гэж хэлж. За бурханы шашин бол одоо хөнөөлийн шалтгаан сэлтээс ангид нэгүсэнгүүгээр машид нэгдсэн тул зорчих мөр нь бол амгалан бусдын тусал сэтгэл үүсгэхийн суртгаалд ус сурцснаар хоёр хэрэг бүтэх өрөөгөөчтэй тул хуурм үгүй зэрэг үлэм жалхатай гэж. Бурханы шашны зам мөр тэр шашин ямар юм гэхээр ямар нэгэн хөнөөл байхгүй. Тэнд бол бурханы шашны сургаалыг дагахад бол амар амгалан одоо тэнд нэг юм нэг гаж урсгал байдаг юм уу тэлэх ёстой ингээх ёстой хэрэг одоо бурханд итгээгүй л чамаа гаална ч гэдэг юм уу ингэж зөрчих юм бол одоо ийм шийтгэлтэй ч гэдэг юм уу тийм ямар нэгэн дарамт шахалт хөнөөл гэж байхгүй. За нэг үсэнгүй ийгээр одоо зам мөрний юм амар амгалан сайхан зам мөр нэгдсэн тул тэр замаар явход бол амар амгал бурханы номыг сонсоход хүртэл ингээд сэтгэл амсгийгэл явдаг. Тэгвэл одоо бурхны шашны сургаал номыг үзэл судлах энэ нь бол бүр амар амгалантай гэж хэлж байна. Ямар нэгэн тийм аюул байхгүй. За сэтгэл үүсгэхийн суртгаа суралцсанаар гэж хэлж байгаа. Одоо бодит гэгэри гэсэн тэр эхнийг үүсэнгүй сэтгэлийг үүснээс шалтгаанаар хоёр хэрэг гэхээр өөрийн болон бусдын хэрэг. Өөрийн тусч бүтэн бусдын хэрэг ч бүтэн. Бусдын тусад нөгөө их хүлэгнийхэн залтай гэж дэгдэг гэдэг. Багш нар тэгж альтчихсан. Их гүлгнийхэн болохоор баг гүлгнийхэн болохоор зөвхөн өөрийнхөө төлөө гэгэрнэ гэдэг юм бодолтой байдаг. Тэгэхээр их гүлгнийхэн болохоор бусдын тусын тулд гээ зориод. Тэгээ энэ их гүлгнийх их зальтай. Бусдын төлөө гэж явсааргод өөрийнхөө ажлыг хүртэл бүтээчих юм гээд. Тэгэж одоо хүртэл тийм яриа гарсан байдаг. Тэгэхээр энэ бусдын төлөө гэж явахаар бусдын ажлыг бүтээдэг, хүндч тусвалдаг, өөрийнх нь хэрэгч давхар бүтчихдэг гэж хэлж. За ийм өрөг өвчтэй тул одоо бурхны шин гэдэг бол хизээч одоо хуурмаггүй шүү ийм үлэм бусдаас үлэм жалгаатай байна гэж. За бусны шашин түүний сэтрэг гэдгийг ойлгосон учир шалтгаан тулгуурлан түүнд орчсон хоёр хувргаас дотоодын хувргыг сонгож хөтвөөс хэрэгтэн бүтэх үзээ гэж хэлж. Бурхны шашны хоёр хувраг гэдэг хоёр шашин гэхээр бурхны шашин болон
бурхны шин бас бусаж шин эхлэх. За энэ нэг дагаж мөрдөж байгаа хоёр хуургаас бол одоо дотоодын бурхны шашны хуургыг сонгож утх юм бол одоо өөрийн чинь гэрээ бүтнэ. Яг юу зориод байгаа юм. Тэр амар амгалан чинь бол хөрнээ гэж хэлж. За дэрсүүтэй нөхрөлвөөс явдал мөр цалгаарах ёсуудыг ойлгож зөвхөн чухал дээд гурвыг л авралд барихаас биш өөр заагч хүнд ч оюунаа зүрхнээс бүү даатгараа гэж хэлж. Дэрсүүтүүдтэй өөр одоо дэрсүүтэй нөхрөлөх юм бол оюун ухаан цалгаарна, явдал мөр задгаарна. Тийм учраас одоо бурхны шишнийг чухал дээд гурвт л итгэж бишрэхээс биш өөр зүйлд бол одоо итгэж бишрэх зүйл бол байхгүй гэж хэлж. Ингээд итгэж бишрэх юм бол одоо хэрэг бол бүтнэ. Сансан зүйлээ амжуулна гинэ. За ингээд 3 дахь бүлэг маань бол өндөрлж гэн. За 3 дахь бүлэгт бол дөрвөн зүйл гарч байгаа тийм ээ. Бурхны чухал дээд урав эрдмээ гэмэд. Доктор харилцсан ялгаа гэмэд. За ам авч авралуудуулах. Тэгээ бусдад өгөхгүйгээр гэдэг маань яг үзэл судлаад хин нэгэнд хэлэх зарлах шаардлагагүйгээр би ерөөсөө бурхны шишний үтгэх ёстой юм байна гэдгийг л одоо ингэж мэдэж аваад тэгэл бурханд л итгэх ёстой гэсэн. За энэ зүйлүүдийг ийм баталгаатай улам нарийсгаж л ойлгуулж л ингэж оруулж ирж байна да. За ингээд өнөөдрийн хичээл өндөрлөе. За сүүлд нь итгэлийн хамшид агуудаар энэ хамаагантай амгалан байх болтугай гэж удаад итгэлийн хамтдаа хамшиэ. Бурхан ом ховрын жолгон бажиг үрдэнэ бэ бэ рэндэг мо мэнэ өглөөдрүүдэн үлсан бойна. Магад амдны дозанд гэгэрэг болдуга бурхан ом ховрын жолгон бажиг үрдэнэ бэ бэ. Нэтэг мо мэнэ өглөөдрүүдэн үлсан бойна. Мага дамдны дозан гэгэрэг болдуга бурхан ом хаврын жолгон бани гурдэлэ бэбэ. Итэгэм о мэнэ өглөөдрүүдэн үлзэм бойнар мага дамдны дозан гэгэрэг болдуга хамаг амтан гамаглан хийгэд амаглан гэн жалдан дуга дүгэлдэр болдуга хамаг амтан. Зовлон хийгэ зовлонгийн шалдгана зогзоо болдуга хамаг амдан зовлон өгүй. Хамаглан дуга өлө хагзоо болдуга хамаг амжан холла. Урла дажага зэнгэ дэгэ жаршага болдуга. Сэмжан дамжэ дэва дэнди бижо дандам барадырдэ. Сэмжан дамжэ дондо дондо нанжэ дэвадам барадырдэ. Сэмжан дамжэ дондо нанжэ. Дэвадамэ волбарэжэ замжаанамжэ нэрэнжэ дэнэ дэмэрлвэ дананананабарэжэ замжаанамжэ дэвадамэ жудандамбарэжэ замжаанамжэ тоннол тоннолжэ жудамбарэжэ замжаанамжэ нананэмэ дэвадамэ волбарэжэ замжаанамжэ нэрэнжэ нэ дэмэрлвэ дананамданабарэжэ жазажэвэжэ жужэмэ дэдэрэдэвэнэ дажамбадэ замжэжэнэ. Тогоном дэжондо жондрожого масравада догондо ядам гурварда маннала андрианда ями. Тэгижэна сагэгавада дандандамагунда манда. Тузондо гоя дэмбэнэм бэрэндо салжи шок. За 7 хоногийн ажил үс дамжилт хүсье. Номын 63 дугаар утсанд байна. Бурхан ом хоргын жолгон баде гурдэлэ бэбэ рэддэгэм о мэнэ өглөөдрүүдэн үлзэм бойнаар мавандам нэ дозан гэгэрэх болтуга бурхан ом хоргын жолгон баде гурдэлэ бэбэ рэддэгэм о мэнэ өглөөдрүүдэн үлцэн бойнаар магад амдны дозад гэгэрэг болтуга бурхан ом хаврган жолгон бади гүрдэлэ бибэр итэгэм о мэнэ өгдөгдөрөдөн голдон бойнаар
Магад амьдны дусад гэгэрэх болтугаа хамаг амьтан амгалан хийгээд амгалан гэн жалгаалу. Төгөлдөрө болтугаа хамаг амьтан зовлон хийгээд овдан гэн шалтгана сағзаға болтугаа хамаг амьтан зовлон өгөй. Амгалан дуға өлі хағзаға болтугаа хамаг амьтан холлар жағазан деге жаршыға болдыға хамақ әмтен қамағдан хиге дамағдан кейін жалдығады түгілдіру болдыға хамақ әмтен заудан хиге заудан кейін жалдығана тағдыға болды хамақ әмтен заудан өге амағдан дұға өлі хағзаға болдыға хамақ әмтен халлар Орла да жаға зәңге дегі жаршығы балтуға. Қазыры ділхи хүчер жүрсін дізік сәр жән. Сұмбұры қолын дұрғын теве ғынары сарар жеме сөбелін бұрғының ғарын зәрін ғырысына. Авсара арюн горны гама гамтен эдлего болтога ома сарванда тага да ядам гуру арна мандала хамнирья дая ми Санжада мене ми Санжада мене ми Санжада мене ми За. За номер 29 дугаар болсон. За ингээд 4-р бүлэг рүү орж байна да. 4-р бүлэг бол хамгийн чухал бүлэг. Одоо энэ дээр яг бяцлагын гол гол юмнууд яг энэ дээр гарна. Бяцлагын хэрэгтэй юу гэж бодох уу? За тэгэл бэлтгэл ажиллаас хуулаад ингээд бүх хамгийн гол юмнууд энэ 4-р бүлэгт гарна да. За 4. За ёс хэрхэн аврал одуулах? Гэж байгаа. Ёс хэрхэн гэхээр хэрхэн гэдэг нь бол одоо өмнө чи гарлаа. Бурхан бол ийм одоо эрдэм чадалтай, ном бол ийм, хөөрөө бол ийм гэд. Нөгөө чухал дээр дурууч ингээд тус тусад нь ингээд бүгдийн эрдэм чадал гэгээсэн ёс тэр бүгдийн гаргацсан. За хойно бол одоо ингээд энэ дагуугаар ингэж гаргана гараа. Одоо ингэж бяцлах нь эднэргээ бас тэр дүрм журмаар дэн хэлж өгнө. Тэгэхээр ёс гэдэг маань энэ аврал одуулах та холбоотой бүхэл ёс дүрм горим номын ёсыг хэлж байгаа. Тэрний дагуугаар гэсэн үг байхгүй. Яг тэр ёсны дагууд нь хэрхэн гэдэг маань зарим үед бол ямар мэт гэд хэлдэг. Ямар мэт гэхээр ер нь ямар мэт гэдэг маань яг тэр ямар байна уу тэр дагууд нь гэсэн утгатай. За аврал одуулахад 3 байна гинэ. За бэлтгэл, бодит ажил, төгсгөлд нь хэрхэн үлдэх. За ийм 3 зүйл гарах нь. За эхнийх нь бэлтгэл. За өөрөө аль амьдран байгаа орон байраа сайтар цэвэрлээд үнэнээс гарсан ариун зай хийгээд сайн өнөр тусаар цавдаж ариутгах нь аагч. За өөрийнхөө одоо амьдарч байгаа энэ бяцлагыг бол хаанч хийж болно шүү дээ. Тэгэхээр яг тэр бяцлагал хийх гэж байгаа. Өөрийнхөө байж байгаа, амьдарч байгаа тэр орон байр, гэр орон байд юм уу, ажлын өрөө байд юм уу, тэр бүгдийг бол ингээ сайхан цэвэрлэнэ гэж хэлж. Ер нь энэ цэвэрлэгээг үл их сайн хийдэг. Бурхны шашинд бол ялангуяа энэ орон байрыг сайн цэвэрлэх, бурхан шүтэнээ сайн тооцоох, энийг бол бүр сайн хийх ёстой гэж хэлдэг. Тэгээ энэ дээр нэг түүх байдаг л да. Одоо бурхан багшийн үед нэг юм настай хүн лам болж. Тэгээ тэр бол 100 хүрсэн хүн гэж байгаа. Тэгээ одоо би өндөр наслаа. Тэгээд өөрийнхөө эд таваар хамгийн хүмүүстэй хөөхтүүдтэй тарааж өгөөд, нутаг орны хондоо өгөөд, юу ч бүгдийг өгөөд, гэр орон бүх юм өргөчгөөд. Тэгээ лам болох гээд бурхан багш дээр очиж. Тэгсэн бурхан багш тухайн үед бол өөрийнхөө саатчихсан газар байгаагүй өөр тийш ном номлохгүй явцсан байж таарсан гэж. Тэгээ тэр үед нь
шарив тэр байж гисэн. Тэгээд шаривуд альтгаж одоо би ингээ бурхан багштай бурхан багшид альтгаад лам болгож байгаа юм аа гэд. Тэгээд та гэдтэй үсэн тэдтэй зоо гүрсэн. Тэгээд тэр нэг бас нөгөө ялангуяа гэлэнгийн сахил авахд бас нэг насны хязгаар байна. Их нялх биш, их хөгшин биш гэж. Тэгээд тийм хүмүүс бол одоо гэлэнгийн сахил авах хэрэгтэй. Тэгээд өөрөө бол одоо гэлэн болоод ингээд бүр яг намын ясаар явна. Тэгээд шарив ингээд шинжилээд үзсэн тэр хүнд ерөөсө лам болох тийм буй юм байгааг өгч байгаа. Шарив ч нь бол өөрөө тийм зөм бэлэгтэй. Одоо хідэн төрлийнх ингээд цаадахыг мэдчих чаддаг. Тийм зөм бэлэгтэй байсан. Тэгээд яг энэ хүнд үнэхээр буй юм болох одоо тийм лам болох буй юм байна гэсэн. Шаривгийн одоо зөм бэлэгээр бол ингээд үзэхэд бол лам болох буй юм байгааг өгч. Тэгээд нөгөө хүнд хэлсэн одоо та бол нэгдүгээр нас өндөр байна. Тэгээд арай долоон болох тийм юу алга байна. Боломжгүй байна л гэж хэлсэн. Тэгээд нөгөө хүн нь одоо их сэтгэл санаа гаргуунж. Тэгээд одоо лам болно гэдээ бүгэн сүрж гинж яагаад нутаг орноосаа гараад хамгийн юм хүмүүс ингэ өгөө зар тараагаад одоо ингэ гэрээсээ нутаг орноосаа гарцсан буцаад би одоо нутаг орнод очих ирэх байхгүй. Нүдний улаа болно гэдээ. Тэгээ сэтгэлээр унаад. Тэгээ одоо ингэж яхаар ер нь ишиг ишиг үхүйгээд. Тэгээ хамаа орлохоор шийдсэн. Тэгтэн бурхан багш өөрийнхөө зөм билгээр тэрнийг мэдэрсэн гэж байгаа байхгүй. Тэгээд бурхан багш бол Монгол живуудтай цуг явж исэн. Тэгээ Монгол живууд хэлээд одоо тэнд надаас болоод нэг хүн ингэ амиа орлох гэж байна. Очоод намайг очт нь одоо хүлээлгэж байгаа. Тэгээд Монгол живуу болохоор эрт тоглоомтой учраас дороон л тэр хүн дээр очоод тэгээд төр хүлээлгээд байж гээсэн. Одоо тэр амиа хорлох гэж ирсэн нь цогсоогоо. Тэгээд бурхан багш очоод очсон. Тэгээд бурхан багшад айлтгаж. Тэгээд бурхан багш болохоор бол өөрийнхөө зөм бэлгээр бас ингээд тэр нэг шинжилээд үзсэн лам болох буян хураасан байсан гэж байгаа. Нэг буян хураасан. Тэгээд бурхан багш ягаад тэрнийг мэдэж яах гэхээр бол бурхан багш бол бүр хидэн одоо төрөл байтга галвын юм их хүртэл мэдчих чадах тийм одоо юу зөм бэлэгтэй гэж. Тэгээд дээр нэг гараад байсан да. Тэр нөгөө бурхны айлтл гэдэг үл ингээ хязгаар байхгүйгээд. Тэр чинь бол одоо тэр эрдэм чадсан тийм гэж байгаа байхгүй. Тэгээд хидэн төрөл хидэн галвын юм өмнөх юм их өмнөх хойд хоёр юм их бол мэдчих чадна гэж. Тэгээд шинжилээд үзсэн бөөр одоо хидэн зуун төрлийнхөө өмнө тэр хүн нэг ялаа болж төрч. Тэгээд үер болсон гэж байгаа. Тэгээд үер болоход одоо тэр ялаа нэг юм үер дээр үерт ингээ урсчихсан юм дээр үхрийн баасан дээр суугаад. Тэгээд суужсэн нөгөө баас нь үерт урсаад тэгээд үерийн усанд урсч явж байгаад нэг юм суврга байсан. Нөгөө суврагыг нөгөө үерийн ус ингээ тойроод тэр суврагыг ингээ тойрсон. Тэгтэн тэр яла одоо баасан дээр сууж явж байгаа тэр үерийн усанд ингээд урсагдаад суврагаан гор олчихсан. Тэгээд тэр суврга горолсны одоо буйнаар санаандгүй байхгүй юу? Тэр чинь ингээд суврга горолсны одоо буйн горолснаар бол тэр маш их буйны хураасан. Тэгээд тэр нь бол одоо лам болох юм буйнаа бол хураачээ. Тэгэхээр одоо лам болгоё гэх. Тэгээд лам болгосон гэж. Тэгээд нөгөө хүн бол одоо би яах вэ? Нас уул өндөр болцоо та би тэртээ дөрвөн ном үзээд ойлгохгүй учраас нэг хийдэж суугаал тэгээ сахилан сахиал би хийдэл цэвэрлэн гэ. Тэгээ лам болоод одоо хийдэж суусан. Тэгээ хийдэж суухдаа ингээл өглөө ороог үл тэр хий цэвэрлдэг байсан гэж. Тэгээ л одоо ингээл бүр чинхүү сэтгэлээсээ цэвэрлээ. Тэгээд цэвэрлсээр байгаад одоо хийд тоосолж хийдийг ингээд тоо хонсороо гэн цэвэрлж байгаа. Тэгээд тэр хүн архтуу яваа одоо тэр баг хөлөгний дээжтний тийм нэг юу байна эрдэм гэгэрэл. Тэр дөвшөнд хүрээд одоо тэр архтын хутгийг олсон гэж хэлдэг. Тэгэхээр энэ хог цэвэрлэн гэдэг бол одоо тийм зүгээр нэг бас ингээд цэвэрлээд байгаа ажил биш. Тэр чинь цаанаа бас давхар өөрийнхөө сэтгэлийг ариусгах гэдэг. Одоо бид нэрийг лам болоход ингээд лам болонгууд хийдэс болгоо 3 хоног яг хурал суулгач хаа. Тэгээд 3 хоногоос цааш бол одоо дуунд тооцох ажлыг бол зөвсөө зайгүй гэнтэй ээлжээрээ.
дуун тоосон, манж цав зөөн. Тэгээ тэр чинь нөгөө ингээ энгийн хүн харахад одоо хүндэл зарагдаад байгаа юм шиг боловч цаанаа бол буян хурааж, асар их буян хурааж. Тэгээ багш нар биднэрт хэлдэг байсан одоо хог цэвэрлэхдээ ингээ дуун тоослох тоо. Дүлчи, бимбичи, дүлдэн бимбичи, дэг намар давгач гэгээд ингээд ийм энэнийг уншаад дуунаа тоослогч. Дүлчи гэдэг нь болохоор одоо тэр тоос шороог цэвэрлэе. Тоос шороо цэвэрснээр миний сэтгэл ингээд ариус сухалтгүй гэсэн юм утгатай байгаа. Тэгээ ингэж одоо бодоо тэгээд тэр дууныг тоослоо. Тэгээд бид нэр бол одоо бид нэр бол дуун сайн тоослолт гэсэн. Тэгэхээр тэр сэтгэлийн хэрийг арилгахад хүртэл ийм ач тустай байх. Тэгээ ингээгэрсэн ийм одоо түүх байна. За тийм болохоор бол тэр байр өөрийнхөө байрлж байгаа орон байраа сайхан цэвэрлэнэ гэндээ бүр одоо чин сэтгэлээсээ сайхан цэвэрлээд угааж арчаад ингээд цэвэрхэн байх. За тэгээд үнэнээс гарсан гэж. Үнэнээс гарсан гэдэг маань улаан үнэний одоо таван зүйл бол ариусгч бодис хамгийн дээд гэж. Тэр нь бас, шээс, сүү, тарг, тос. Энэ тавыг нийлүүлээд тэгээ хатаагаад тэгээ гатаачхаад сүүлд нь нүдэд нутаглаад тэгээ усанд нөгөөтгөө хийгээд ингээд хандалж яагаад. Тэгээ тэр усаараа ингээд умаахан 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 гээд тухайн одоо байж байгаа байр орно. Ингээд цавдлна гэдэг маань энэ хэлж умаахан гээд цавдлна гэж хэлдэг юм аа. Умаахан гээд умаахан гэдэг үсгийг хэлээд ингээд ариусгах гэж. Тэгээ энэ бол ингээд ариусгахаар ерөөсөө тэр тухайн орчинд байгаа одоо ням бактери гэдэг юм уу тэр номонд хорлол үүлдэх гээд байгаа хүний нүдэнд үл харагддаг ч тэр юмнуудыг бүгдийг ариусгах гэж байгаа байхгүй. За үнэнээс гарсан ариун зай хийгээд. За тэр байхгүй бол сайн үнэр тусаар гэж байгаа. Дивсэн гэж хэлдэг. Одоо ингээд гүргүн мэднэр олон зайнуудыг нийлүүлж байгаа ингээд дивсэн гэхэдсэн. Дэлгүүрт бол байж байгаа гэдэг. Байж байгаа да. Одоо дивсэн гэхээр антахгүй. Зарим нь бол сандуг гэж хэлдэг. Ингээд нэг нь 6 найрлахтай, нэг нь 10 найрлахтай ийм ариусгч бодис. Тэгээ тэрнийг нөгөө усандаа ингэж найруулж хийгээд тэгээ тэр усаараа цавдна, цавддаг гэж байгаа. Цавдна гэдэг нь маах юм уу, маах юм уу, маах юм. Тэгээ ингээд ариусгана гэж хэлж. За энэ бол одоо тэр тухайн орчинд байгаа бүх юм ийм бол бид нэр нэг ариутгах штэ нэг юм хөмцөх цаа ариутгах зэрэг шиг ариутгах жаа. За дараа нь өөрийн өмнө өөрийнхөө уртал өндөр нам нь таацуухан ширээдснэ гэж хэлж. Ширээ нь хит их өндөр биш. Намхан биш. Их нам байвал одоо ном доор олчих гэдэг. Нөгөө ном бусад хэрэгслүү тавихаар ингээ доор олчих гэдэг. Их өндөр болохоор ингээ ирчин тийм ээ. За тэгэхээр тэр нь таарсан байна. За бүтээлэг нь тэнгэрийн хев торг буюу эсвэл энгийн бүтээлэг байж болно. Тэнгэрийн хев торг гэхээр одоо сайхан тийм энтхэг торгнууд л олцсон байдаг юм уу да. Тийм торгнуудаар ингээ сайхан бүтээлэг хийгээ ширээнд. Иймэрхүү. Одоо энэ дэр ингээ харагдаж байна. Ийм ингээ сайхан шоолоо шоолоо очихсан. Тэгээ энэнийг бол одоо динуа гэж хэлдэг ширээний бүтээлэг. Динхав гэд. Динхав гэж. Энийг бол ширээний бүтээлэг. За ийм одоо яг зориултын ийм бүтээлэг байж болно. Тэгээд эднэрийн нэг сайхан торгоморгоор ингээд бүгдийг ойод ингээд хийцэн зориултаараа хийцэн ийм бүтээлэг байвал тэргээрээ бүтээнэ гэж байгаа. За байхгүй бол зүгээр энгийн сайхан цэвэрхэн зүйлээр торгоморгоч байдаг юм уу одоо юу ч байдгийг цэвэрхэн юмар ингээд ширээг нь бүтээнэ. За түүний дээр сэвтэгү буддагийн хөргийг голлуулан яд лам ядам тэргүүдний зурмал шуумал хөрөг зэрэг аль байгаа лагшны шүтэнүүдэд байрлуул заална гэж. За ингээд одоо ширээ байна. Тэгээ өмнөө болохоор одоо бурхан багшийн хөргийг голлуулад тэгээ тэр нь бол зурмал байж болно. Шуумал гэхээр ингээд одоо шууж хийсэн нөгөө нэг шуугаад хийчихсэн. За цутгмал гэхээр цутгаж хийсэн. Тэр аль нь ч байж болно гэж. Хамгийн гол нь тэр сэвтэг байх хэрэгтэй. Тэгээ арвнатай байх хэрэгтэй. Сэвтэг өгөхээр одоо будамд муухай олцсон янз бүрийн зургадж барьцсан тийм биш. Тийм одоо буддагийн хөргийг ингээ голлуулаад тавина гэж. За тэгээд лам ингээ бурхан багшийн хөрийг голлох нь тийм ээ. Тэгээд нэг талд нь бол бурхан лам гэдэг маань бурхан багшийн хэлж байгаа шүү. Ер нь. За тэгээд ядам
тэгээ ханд чойж ингээд ийм дарааллаар бол одоо бас залдаг. За хойно юун дээр чуулганы орныг залах тэн дээр бол тодорхой гарна. За эднэрийн ингээ сайхан одоо шүтэнүүдэн байрлуул зална гэж хэлж. За зарим хүмүүс үл ингээ яг өмнөө ингээ тавиад тэгээд залаад тэгээд тэрнийхээ ингээ хараад одоо дүр хөргийн сайн мэдхгүй байвал тэрнийхээ хараад бяцлагдаг байна. А зарим нь болохоор бол тусад нь ингээд одоо бурхан шүтэнийхэн гүнгруван да. Яг энэ бурхтуудаа ингээд залчихад тэгээд өөрөө өмнөө заавал тавих шаардлагагүйгээр ингээд суугаад бяцлагдаг ч. За аль аль нь л байж болдог. Яг ихний ихэн үед бол нөгөө яг бурхныхаа дүр хөргийг сайн мэдхгүй учраас өмнөө тавиул ингээд баян хараа дүр хөргийг харж яхад бас зүгээр л байт юм. Бид нар бол анх эхлээ бяцлагла гэж яхад тэгжил хийжсэн. За тэгээд судрын хурангу адил гэж хэлж байгаа. Судрын хурангу гэхээр бурхан багшийн хайлтсан доо судрууд гэж байдаг. Тэрнийг хэлж байгаа. За адил буюу доо судруудын хамгийн хурангу нь болохоор доод үдүү гэж байна. За доод үдүү адил бэлэг баримт юм ботиг баримтгэлсэн зарилгын шүтэнийг баруун баруун талд байх нь шүү дээ. Ингээ бурхан багш байлаа тийм ээ. Бэлэг баримт гэдэг юм аа. За тэр бэлэг баримтын сургаалын одоо нийтлэг ингээ айлууд залдаг яг шүтэнээр залдаг нь бол жатам судр байдаг. Жатам судрын хурангу доод үдүү гэж нэм байна. За доод үдүү хурангу болохоор ширнэн гэдэг нь. За эднэрийн аль нь ч байж болох нь вэ шүү дээ. За тэрнийхэн баруун тал нь гэж. Ингээ шүтэн байлаа. Шүтэнийхэн баруун талд. Судраан залах. За бод суврг юм уу, дөлдүү тэргүүтэн тааллын шүтэнүүдийг зүүн талд нь байрлуулах гэж. Суврг байж болно, үгүй бол дөлдүү байж болно. Дөлдүү нь болохоор нөгөө бурхан багшийн хоёр шавийн нэг нь ингээ барьдсан байдаг нэг юм. Одоо төвдөр бол харсал гэж хэлдэг юм. Тэр нэг юм бас тааллын шүтэн болдог. Тэгэхээр голынх нь бол бурхны нөгөө дүр хөргөгийг юу лагшингийн шүтэнийг бэлгэдэж байгаа. Судар нь болохоор зарилгын шүтэнийг бэлгэдэж байгаа. За юун суврга нь болохоор тааллын шүтэнийг бэлгэдэж байгаа. Тэгээ гүсэн төгдөн гэдээ одоо бид нар нөгөө хийдэд ороод мандал өргүүлэхэд ингээд барай зогсдог шүү дээ. Тэр чинь бол яг тэр лагшин зарилэг тааллын шүтэн байна. За тэрнийг бас харж авал одоо хийдэд нарт ингээд ороход байж идэг да. Тэр бол агшин зэрлэг тааллын шүтэн болж байгаа. За энэнийг бол зүүн талд нь ингээд байрлуулнаа гэж хэлж. За бурхан шүтэнийг гэсэн ер нь залхтаа яг л ийм маягаар одоо зална. Гэртэн байгаа бурхан аа. Бурхан багшийн хөргийг голлуулад ингэж залхаар бол бурхан багшийн хөргийг голлуулад баруун талд нь судраа, зүүн талд нь суврг залх. За энэ гурав гуруулаа бүрдсэн байв их сайн гэж. За хэрвээ одоо яг бяцлагал хийгээд бол авал гурав ингээд бүрдүүлэх. За дээрээсээ доош юм одоо шаталтай гүнгөрва байж болно. Тэгвэл тэрэнд яаж залах вэ гэхээр хамгийн дээр номоо залаад тэгээд бурхнаа суургаан гэсэн ийм дарааллаар зална гэж хэлж. За тэгээ бурхан шүтэнэ яаж залах вэ гэхээр иймэрхүү маягаар залах нь шүү дээ. За тэр мэд залсан шүтэнүүдээ буддаа тэргүүтэн авралын орон бодтой мөн химэх чинхүү бодол агуулж дахин дахин тодруулан бяцлах хэрэгтэй гэж. Ингээд одоо залцсан энэ шүтэнүүдэн зүгээр нэг юм одоо гуйлаар хийсэн гуул зурмал нэг юм бурхны хөрг гэж бодохгүй. Энэ бол яг бодтой бурхан багш мөн, бодтой бурхны ном мөн, бодтой таалын шүтэн буюу суврам гэж яг тэгж бүр яг амьд юм шиг бодож бяцлагна гэж хэлж. Тэгээд яг ингээд одоо өмнөө залчлаа тэгвэл тийм ээ. Яг бурхан багш ингээд яг дүрээрээ хэвстэй. Баттайгаар ингээ залгарч ирж байна. Жинхэн бурхан багш мөн гэсэн тийм одоо бодлыг ингээ бодож бяцлах хэрэгтэй гэж байгаа хөөе. Тэрнээс зүгээр нэг шавар гээл ингээ за яах вэ гэсэн маягаар ингэж хандаж болохгүй гэж хэлж. За би дайлны газрын нутаг оронд гайхалтай бурхан шүтээ мэрэгэн сайн лам байна гэсэн сураг сонсуутаал тийшээ явахын хүслэн болоод яаран сандран оцсон ч сансанаар ажил хэрэг бүтдгүү шүү дээ гэж хэлж. За ер нь нийтлэг одоо бидний бүгдөрөнгийнх нь нийтдлэг байдаг юм зам байна. Тэр нь юу гэхээр тэнд нэг тим одоо мундаг шүтэн байна гинэ. Тэрэнд мөрөхөөр л их сайн юм баах. Ажил үйлс бүтдгийг ин амдэрлах уу бүтэн нэг нэг зүгээрээс нь хилэнц нүгэл арайслаад баг бурхан болчих юм гинэ. Ингээ сонсонгуутаал явах юмсан гээл. Тэгэл тэр лөө санаархаал бүх ил одоо цаг зав ажил юу гэдэг юм бүх юм анзаараа тий хаваасан юмд л одоо очиж мөргөн гэж явна.
За нэг мэрэгэн лам байна гэвэл яг л тэр лүү явна гэл. Очиж л одоо бүх хой дуртах бүх юм харуулна гэдэл явах юм хүсэл нь төрд. Ингээд л яваад байдаг гэж. Тэнд чиг мундаг мэрэгэн лам байна. Энд чиг мундаг мэрэгэн лам. Тэнд нэг мундаг гайхалтай шүтэн байна гэнэ. Тэрэнд л мөрөгчгөр болох нь гэд. За ингээд энэ бүгдийг сонсонгуудаал тээшээгээ явахыг хүсэлэн болоод л тэгэл бүх юм зориулаад явдаг. Тэгээд яг явж очоод тэгж явснаар ажил яг санснаар бүтжээ нү. Энэ бол байхгүй. Яг ингэж одоо сонсно. Тэр чинь хамгийн гол нь яг хөө зарим нь бүтэж болно л доо. А гэхдээ энэ дээр яг ямар утга гаргах гээд байна гэхээр ийш тийш тэгж явах биш ээ. Хамгийн гол нь өөрөө өөрийгөө хянаж дотоод сэтгэлээ одоо нэг зүв байлгаж зүв үйл хийж зүв байхыг л хэлэх гээд. За ингэж бүтэдгүү шүү дээ гэж хэл. За тиймээс гайхалтай сайн муу илүү дутуу гэж бусдыг бүү хараа гэж хэлж. Одоо тэр нь мундаг лам юм гинлээ. Энэ нь мундаг лам юм гинлээ. Энэ шүтээ энэ илүү гэсэн. За тэр чи яах вэ? Ингэж бүтгий хараарай гэж хэлж. За бүх зүйл өөрөөс шалтгааллах учир гэж байгаа байхгүй. Надаас л шалтгаал. Учир явж суух олон үйлдийг төвчүүл зөвхөстэй. Иш тийш энэгээл тэнэл тэр чиг сайн ч сайн гэд яваад байх. Гэх юм ийм олон жаахан 20 тэгээд хамгийн гол нь өөрийгөө л хянаад нэг өгөөдэй гэхтэн байгаа бурхан шүтэн дэнд нэг сайхан мөргөх зул хүжээ өргөх энэ чухал шүүд энэ чинь илүү шүү эцэг өвгөдөөс дамжаад ирсэн олон одоо үеэрээ шүтцэн бурхтууд байж байна тэгээд чиг нэг ээж тийш нэ тэрэ явна гэж яснаас ингээд хаач одоо залбирах юм бол залбирсан газар болгон бурхан өөрөө морилоод ирдэг гэж тэгээд хойно гарна. Тийм болохоор өөрөөс шалтгаалнаа. Иш тэшних явна гэхээсээ илүүтэй хамгийн гол нь өөрөө хянамгаалаад зөв юмдаа шамдагч. За өөрийн сүжгийн сэтгэлд ив илхнэ байгаа бүх бурхан шүтэн зүгээр нэг эд зүйлс мэтэр харалгүй. Ингээ сүжгийн сэтгэлд ив илхнэ. Гэртээ залсан ч байж бол нөгөө үл ингээ сэтгэл ч ургаж байгаа. За багшийн маань тийм бурхан гэж гэдэг юм уу? Өгөө л одоо тийм. Ингээ бурхан багшийн дөрөөр би бодохч байд. Ягс ингээ сэтгэл ч ургаж байгаа. Тэр Бурхан шүтэнэ зүгээр нэг эд зүйлс гэж битий хараарай. Бурхан бодтой мөн гэсэн сүжигийн сэтгэл үүсгээд бишрэнгүүгээр өргөн хөндлөж үлдэхэн эхлэн суралцагчдын анхааран авлагын эхлэл мөн тул маш чухал шүү. Эхлэн суралцагч гэдэг маань биднийг л хэлээд. Одоо хамрагдлж байгаа. Тэр хүнд бол яг сүжигийнхэн сэтгэл яг бууж байгаа тэр нь яг чухал. Тэр өмнөө залцсан байгаа. Өмнөө ингээд залаад одоо яг бяцлагж байгаа тэр чинь яг чухал. Яг тэрнийг л бурхан бодтой мөн гэж бодоод бяцлагаараа. Энэ бол одоо чухлаа гэж. За шүтэнийхээ өмнө арга башралуугаа хагцсан дахлыг аль сайнаар бодтой элбэг дэлбэг үцгэлэнтэй билнэ. Ингээд шүтэнэ залчлаа тийм ээ. Өмнө нь тахил тавин заавал. За тэгээд тэр дахил нь болохоор арга башраас хагцсан гэж. Арга башраас гэдэг маань за энэ дээр нэг бас нэг түүх юм. Одоо банган жалбаг гэдэг төвдийн нэг лам. Тэгээ нэг өдөр ингээд тахилан тавьсан чинь тэр өдрийнх нь тахилчтэй хин тийм үцгэлнтэй болсон гэнэ. Тэгээ энэ өдөр ийм тахил ягаад өмнөхөөс ийм үцгэлнтэй болчих учраас ингээд бодоод үзсэн. Чин тэр өдөр нэг өглөгийн эзэн ирэхээр байсан. Тэгэл тэрнийг яг мэдэнгүүтээ үнс ав алдцсан. Тахил руу. Аа чи одоо өөрийгөө хурахгүй шүү гэлцсэн. Тэгсэн тэрнийг нь одоо Падамба гэдэг нэг лам өөр газар гэж байгаа байхгүй тэр газраас нь өөр газар одоо Падамба гэдэг нэг лам шавнартаа ингээм ном номлоо сууж бас чи инээсэн гэнэ. Тэгээ шавнар нь багшаа та яагаад энэ өгсөн чи. Тэр бан нутагт бол одоо Банганжал бүгийн тахил шиг хамгийн сайн тахил болсонгүй. Уул нь бол үнс ингээд цацна гэдэг чинь бол тэр тахилыг бойртуулж байна да. А тэгтэл тэрэндээ биш байна л да. Тэр хүн өглөгийн эзэн ирнэ гэж байгаа учраас ямар нэгэн алдар нөхөрлөх юм өвлгийн эзнийхэн сэтгэл таалагдах гоё харагдахын тухай тахилаа тавьдсан байна. Би ийм нэг арга башартай сэтгэлээр өдөөгдөд энэ тахилаа тавьчихжээ. Тэгэхээр чи ийм маягаар өөрийгөө хуурч болохгүй шүү гэд. Тэр хүн өөрийгөө зэмлж одоо ийм хийж яах гэж зэмлж байгаа. Тэгэхээр арга башир гэдэг маань энэнийг хэлээд. Гин нэгэн сайхан харагдах намайг тахил гоё тавьдаг гэж хэлээ. Гэтийм одоо их буян чухам маягаар харагдах ч гэдэг юм уу. Ийм маягаар биш, алдар нэр гөрлсөн маягаар биш. Яг чинь хөөс одоо буяны сэтгэлээр тавих хэрэгтэй гэж хэлдэг.
Тэгээд тэрнийга илбэг дилбэг одоо юу байгаагаараа ингээд тавиарай л гэж. Ялангуяа энэ бясалгал хийж байгаа үед бол тахилууд бол сайхан илбэг дилбэг байвал их сайн гэж хэлж байгаа. Илбэг одоо. Тэгээд үцсгэлнтэй гэдэг маань одоо морийн сари биш. Яг нэг шугамд ингээд тавих хэрэгтэй. За тахилын тухай хойно бас тустаа гардаг. Ер нь яг тахил дээр бол давчхан дурдхад бол тахилууд бол одоо яг энэ итгэлийн бясалгал тэргүүтэй ийм тахилыг тавихад бол энэ дэр байгаа. Ламын тахил гэдэг. Энэ дөрөв устай тахилыг үл ерөнхийд нь тавина. Дөрөв устай тэгээд цэцэг, зул, хүж, зул тэгээд хажуу талд нь дахиад өнөр тус гэдэг нэг ус байгаа. Тэгээд амны идэ буюу одоо тэндэр шалсаа гэж. За шалсаан дээр үл ийм яг балин хийгээд тавьж болно. Үл идэ, цэвэрхэн идэ. Идэ нь одоо хөгцрөөг байх хэрэгтэй. За тахилын ус мус бол одоо бас муу даагүй өмхөрэйгүй тийм байх хэрэгтэй. Тахилын цогцнууд бол одоо сайхан ингээд эвдэрсэн, энтерхээ тийм юм тахил тавьж болохгүй. Тэгээд тахилынхаа цогцнуудыг тавихдаа хоорондоо яг юм будааны хэлбэртэй зайтай байна гэж. Нийлүүлэхгүй. Яг будааны хэлбэртэй зайтай ингэж. Тэгээд яг энэ нэг шугамд ингээд ихцэх юм байна. Тэгээд усаан цутгахдаа шажигнуулж одоо цутгадаг хөөх. Яг ханаа дагуулаад ингээд зөөлөн цутгах. Тэгээд ус одоо дүрхтэй хит их мялхааж болдгоо бас хит дундуур байж болдгоо. Ирмэгнээсээ бас л нэг юм будааны хэрийн одоо зайтай байхад бол яг тэр тахилын ус болно л гэж хэлдэг. За тэгээд дөрвөн устай ийм тахил байх нэ. За ийм тахилыг сайхан илбэг дилбэг бэлднэгэндээ тэгээд одоо ламын балин мал ингээд хойдолт нь ингээд заавал хийдэг дээ. За бэлтгэл хийх үед бол энэ нэг заавал бэлтгэл ёстой болдог. За тахилын аймгийн чухал хэрэгтэй зарим зүйлийг бол бусдад номлосноос мэдэж үлдээрэй гэж хэлж байгаа. За тэгээ ингээд юу яаж тахилтай хойд нэр гээд дөрөвдүгээр бэлтгэл буюу багшийн эгүүзэрийн бэлтгэл дээр яг энэ тахилын тухайг тодорхой гард тийм ээ. Тэн дээр үзье да. За өөрийн суудлын доор цагаан шохоо юм уу цагаан будаагаар зөв иргсэн хас бичнэ гэж. Ингээд суудлаа бэлтгэл суудлын бас аран жаахан энэ хойно байна да. Тэгээ суудлынхаа доор бол одоо зарим шохоогоор зарим нь бол цагаан будаагаар ингээд хас тэмдэг. Нар зүвэргсэн хас тэмдэг бичдэг. За хүшөөс буюу дэрсний үзүүрийг дотгош нь үзүүрийн дотгош нь үндсийг нь гадаг шаруулан солибод зөрүүлээд дээр нь олбоод өвснэ гэж. За олбоо доор нь олбог тавилаа. Тэгээд хас тэмдэг тавилаа. Хас тэмдэгнийхэн дээр гүш гэдэг нэг өвс байгаа. Тэр нэг өлзий төвс гэж хэлдэг. Дээр нэг юм дээтл нь ингээ уйлж ургасан гэдэг юм уу. Дэрс бол биш шүү. Дэрснээс арай нэг өөр хөдөөгөр байд юм да. За гүш гэд энэ урд ургадаг одоо тийм өвснүүд. Тэр гүш дөрвөө хоёрыг ингээ зөрүүлнэ гэж хэлж байгаа. Яг ийм аягаар ингээ зөрүүл тавьдаг. Гэхдээ үзүүрийг нь болохоор дотгош нь харуулад үндсийг нь гадагш нь харуулад тэгээ яг ийм аягаар ингээ тэр хас тэмдэгрэн дээр тавь зөрүүлч. Тэгээд зөрүүл тавьчихад дээр нь дахиад одоо дима гэж хэлдэг тэр дима юм уу үгүй нэг олбогч байдаг юм уу дахиад давхарлаа тавьчихна. За тэгээд харуулан солибиж зөрүүлээ дээр нь бол олбог дивснэ гэж хэлж байна тийм ээ олбогоо дивсэ. За лам хүмүүс дима та байдаг димагаан тавнаа гэж. За суудлын хой тал нь бол ялимгүй өндөр байна. Энэ хой тал нь өндөр байх. Урд хэсэг нь бага зэрэг нам. Хойтол нь одоо яг дэгшин бэлтчихээр ингээ хүн хоошоо болцоход тэг биенд их ингээ суухад зовиртай болоод идэх байхгүй. Хойтлын жаахан өндөрлөөд өгөхөөр завилд суухад одоо их таата болдог. Удаан суухад хөл гарч хэлэх нь бага байдаг. Тэгээд ингээ суухад яг сайхан тохирдог гэж. Цаанаа бол энэ одоо бие дотор байгаа ингээ суц шүрэмсний нугалаа тэрнийг ингээ 50 байлах юм зориулттай. За энэ хой нь бас суудлын тухай базар сад дээр их тодорхой гардаг. За тэдгээр нь цагаан будаагаар бодисдгийг бэлднэ. Бэлэгдэнэ. Цагаан будаа нь бол бодисдгийг бэлэгдэж байгаа. Хас тэмдэг зурснаар арга бэлгийг бүрцнэ бэлэгдэнэ. Арга бэлгийн хувь бүрцнэ гэж. Арга бэлэг хоёр одоо нэгэн мөн чанартай гэдэг бэлэгдэнэ. За нар зүв ирэх нь хас тэмдэг нар зүв ирэх юм гэсэн шээ. Бусдын дусыг бэлэгдснээр бодит сэтгэл үүсгэхийн явдал арга бэлгийг хослон барилдуулахын үүднээс амтны тус үйлдэхийн утга болно. Хас тэмдгийг нар зүв
ингээд эргүүлж зурж байгаа нь юу юм гэхээр бодит гэдэг маань бол гэгээрэлт гэсэн үг. Гэгээрэлт хүрхийн тулд бод сэтгэлийг үүсгэдэг. Тэгээ бод сэтгэл үүсгээд за тэгээ арга бэлэг хоёр бод арга гэдэг маань бод сэтгэл эхэлж байгаа. Бэлэг гэхээр энэ төр одоо хоосон чанарын ухаан эхэлж байгаа. За энэ хоёр яг нэгдэж байж одоо хүн гэгээрэлэг болдог гэж байгаа. Гэгээрэлэг болно, эрдэм чадлыг болно. Тэгээд амтны тусыг үлд. За үүднээс ингээд услан барилдуулаад, услан барилдуулна гэдэг маань тэр хоёрыг яг нэг ус шүүшээ ингээд хамт төрүүлхийг хэлж байгаа маа. Амтны тус үлдхийн ийм бол одоо бэлэгдэл утгатай гэж. За гүшүвсний бэлэгдэл нь гурван төрлөгтний мөрийн зэрэгмжээр өөрийн сэтгэлээ номхотох хэрэгтэйг ойлгуулахын тухайд үзүүрийг нь дотог шаруулж байгаа маа гэж. Гүшүүл өөрөө хариу үүс гэж хэлдэг. Тэгээд нөгөө дээр гарсан тийм ээ. Хүн гэгээрэлд өрхөхийн тулд одоо гурван төрлөктний мөрийн зэрэгмжээр явж аж хүн гэгээрэлд хүрдэг. За энэ зэрэгмжээр тэгээ өөрийнхөө одоо сэтгэлийг ингээд номхотох хэрэгтэй гэдгийг ойлгуулахын тулд үзүүрийн дотгош нь харуулдаг. Үзүүрийн дотгош нь харуулдаг нь хамгийн гол нь сэтгэлээ номхотохыг билэгдэж. За өөрийн сэтгэлээ номхотох арга мөрийн зэрэгмжийн онол ялгамжтай төрхийн цагт 11 тусын үйл тэргүүтнэр бусдын хэрэг шамдалгүй бүтгийг бэлгдээд үндсийг нь гадагш харуулж байгаа. Нөгөө гүшүвсний үндэс нь ингээ гадагш харж байгаа шүү дээ. Тэр нь яаж байгаа гэхээр за өөрийнхөө сэтгэлийг номхотгоод авчлаа. Сэтгэл нь номхорцсон бол бусдын тусыг үлдэх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр бусдын тусыг үлдэхэд одоо тэр амьтны тусыг ингээ хийхэд 11 тус гэж байна. За тэр тайлбараас нь тавгад хараар хойно байгаа. Тоогоор нь хөөгөө тарж. За тэднийг ингээ үйлдэхэд бол одоо тэр ингээ амтнд туслахад тэр тусалсан бус олон хүмүүсийн хүсэж байгаа зорж байгаа юм нь ингээ шамдлаг зөнгөөрөн бүтэж яахыг бэлэгдэж үнцгийн гадагш нь харуулж байгаа гинэ. За түүний дээр суудл бэлдэж байгаа. Тэгээд ингээд гүш 4 2 хас тэмдэг тавиа гүш 4 байгаа зөрүүл тавиа дээр нь суудлаа тавьж яана да олбог нь тавьж яана. Ингээд бэлдэж байгаа нь номын ёсоор хэрэг зориг бүтхийн тухайд мөрийн зэргийн бясалгалын зоригдол бүгдийг энэхүү суудлын дээр анхааран аваад туйлд нь хүргийг хэмээн тангаргалж байгаа хэрэг шүү гэж. Дээрийн суудлаа бэлдэж байгаа нь яг энэ номын ёсны дагуугаар гэгээрэлд хүрэх миний одоо зорьсон ажил бүтээд тэгээ мөрийн зэргэмжийн бясалгалуулаг гэдэг маань одоо бид нэр ингэ мөрийн зэргэмж гэхээр энэ гэгээрэлд хүрэх ингээд шат дараал байх нь шүү. Тэр бислоглууд маань тэр бислоглыг яг энэ суудл дээр би анхааран авъя. Тэгээ эцэст нь хүргэе. Туйлд нь хүргэе гэж ингэж тангаргалж байгаа одоо тэрнийг ойлгуулах тэр тангаргалж байгаагийн утга учир юм шүү гэж. За зарим нь нөгөө хас тэмдэгний оронд элдв өчр зурсан үзэгддэг ч гэж хэлж. Нацаг дөрж гэж хэлдэг тийм ээ. Нацаг дөрж ийг бол ингэ зөрсөн өчр байгаа шүү дээ. Тэрнийг бол нацаг дөрж гэж монголоор орчуулахаар элдв өчр гэдэг. За ингээд зарим нь бол хас тэмдэгний хооронд юу зурцсан байд юм байна. Нацаг дэрж. Үзэгддэгч хураасан буйны өмг дөрөө анхлан суралцагч нар бол буйны дөрөө тахшилдаг буй өчр энэ үйсд бол бичээг өнцөг бизээ гэж хэлж. За тэр нацаг дэрж бол бид нарт арай ахтахна. Бидний буйны дөрөө тэгээд анхлан суралцж байгаа юм хүмүүсд бол шаардлагагүй гэж хэлж. За аврал одуулахыг бум тэр өмд хүргэж тоолох хэрэг шаардлагатай бол аврал одуулахаа одоо ингээд бум гэдэг нь 100 мянга шүү дээ. Тэр өм гэхээр одоо түүнийг 10 дахин их гэсэн. Тэг бум. Тэгээд бум сайж ява. Тэгээд дүнчүүрийг тэр өм гэж. Бөөр юм олон тоогоор одоо уншаад ингээд бүр тоо хязгааргүй одоо хүрдэг байхын зарим нь гэгээжүүлийн намтрыг харж байхад бол ер нь жилдээ заавал нэг бум шиг гэдэг юм шиг. Тэгэхээр жилдээ нэг бум шиг нэгдэг бол дор хаяад нэг бум шиг нэгдэг бол жилд нэг удаа 100 мянга ушаад байна гэсэн үг шүү дээ. За тэгээ хийд юм бум мэд чи тээ. Тэгээ энэ бум шиг хийхээр л одоо хүний эрдэм чадал улам нэмэгдээд байгаа. Тэгжээд эрдэм чадал нэмэгдэхээр одоо хүний амтны тусыг бэлдэх үүрдэх чадал улам суунал гэсэн үг л. За ингээд ийм хүргэж тоолох шаардлагатай бол бүтээлийн ордны 400 юм уу дэрэгд
үүдний дэргэд самтой гэд нэг юм одоо бясалгал хийж байгаа гэсэн тэмдэг баг. За энэ нэг болохоор тэр бясалгалынхаа ингээд үүднээ юм өгөөл дөрүн зүгт нь тавьчих. Хэрв дөрүн зүгт нь тавихаар бол дөрвөн махран зэрэг бэлгэдэж байгаа. А нёгийг бас тавьж болдог. А нэг нь болохоор бол одоо замп ТВ-г бол тэр пагчев сагтик гэдэг юм. Хийд дөрөөр нэг үүдэнд нь байдаг да дөрвөн махран зэрэг байдаг. Тэр бол энэ дөрүн ТВ-г сагчаадаг одоо бас сахиусан учруул. Тийм ам тангарахтай. Тэрний одоо урдны түүхүүд бас байна. Энэ аврал одуулж хагаад тэгээд тэр дөрвөн махран зул эхлээд бол зүгээр хоёр л ус хоёр хангард байсан гэж. Тэгээ хоорондоо ингээд дандаа тэмцэлдэ байлдчихдээ. Тэгээд нэг удаа одоо дөрвөлийн энэ бурхны шашинд ороод чухагдээд урга даврал одуулаа суртгаалын суур авснаар хоорондоо их эв цогцолтой болоо тэмцэлтгэ байлоо амар хамглан болсон гэж. Тэгээд гэрүүл тавьсан. Одоо хоошод энэ бурхны шашныг сахин хамгаалах сахиус болцгоё гэж гэрүүл тавьсан. Тэгээд одоо тийм бурхны шашныг сахин хамгаалдаг дөрвөн махран зулсан гэж. Тэгээд тэр сүмхийдийн өмнө ингээд үүдэн дээр нэг дөрвөлнгийн тавьсан байдаг. Тэр чинь сахин хамгаалж байгаа. Дөрвөн дэвэн. За дөрвийг тавихаар бол дөрвөн махранзыг орлуулна. За дөрвөн махранз гэхээр хойно гарч байгаа шүү. За нэг байх юм бол пагжээвөг одоо үүсгээд тэгээд тэр цамтаа болгоод ингээд үүдэндээ тавьчихна. Тэгээд үүдэндээ тавиад ном уншлаг уншаад дахил махил тавиад эхлээд тэр чинь юм уншдаг зан үлдээ. Тэрнийхэн дагуугаар үүсгэж тавина. За тэгээд дахил бэлэн өргөх, үлс даатгах, батаршил өргөх тэр гүтний үйл дээрээ гэж хэлж. Одоо 18 дэн өргөө тэгээд тавиад бяцлал эхлэхээс өмнө ингээд тавьж. Тэгээд хэрв цамтаа тавьчих юм бол одоо яг ингээд хөл хориод ингээд бяцлал суучих юм бол тэр цамтаанаас цааш гарч болдог. Тэр дотроо л байна гэж хэлж. За энэ бол одоо нөгөө нилээ яг тийм хатуу ингээд сууж хийхдээгэр бол ингэж хийнэ гэх. За бяцлалыг хийхдээ нэг хоёр янзын юу байгаа шүү дээ. Нэг нь болохоор яг ингээд энэ цамтаа тавиад хөл хориод суух. А нөгөө нь болохоор явдал мөрдөө тохируулаад. Тэр нь болохоор одоо хүн өөрийнхөө явдал мөрд ажилтаан цогцоллоо хийж уншиж удаа хийж хийж болдог нэг юм ёс байх. За тэгээ мөн эрхэм зэрэглэлгийг унших, сац тавих тэргүүтэн бие хэлний буйныг жалж чадхаараа бүтээж үлдээ. Бяцлалын хүрээнд дотор байхад зохистой хэрэгсэл бүгдийг бодиттой багтааж оруулнаа гэж хэлж. За яг энэ бяцлалынхаа ингээд завсарт болохоор нөгөө тунгаан барьчихад бяцлалаа хийчихэд дунд нэг амраад байгаа шүү дээ. Тэрнийг болохоор бол тунгийн завсар гэж хэлдэг. Тэр завсарт нь одоо ганжуур данжуураас байдаг юм уу? Өгөөл яг энтэйгээ холбоотой ном судрыг унших. Ингээд сац дэлдэх. Тэгээд мөргөх гих мэтийн бие хэлний үйлүүдийг бол хийж яах. Аль чадхаараа хийж яах шүү дээ. Гүнгээ бяцлаглаа хийчихэд завсарлаа гингүүтэл унтаад өгдөг биш. Өгөөл зүгээр суугаад юм. Хөвгөл хоорондоо яриад. Гэт дими юм ярьч болохгүй гэж. Юусе өөртөө тийм зав зав өгч болохгүй. Одоо тийм буй аль болох буян хураа харганд өгүүлдэг. За тэгээ бяцлаглалын хүрээн дотор байхад зохистой хэрэгсэл бүгдийг бодиттой багтааж оруулна. Бяцлагал хийхэд бяцлагал хийхээсээ өмнө бяцлагалд хэрэгцээтэй бүх зүйлүүдээ ингээд эхлээ бэлддэг. За орон байр өөр юу гэдэг юм тэгээд олон хоногор суух л одоо хүнжил гуц бүгэ тэгээл ариун цэврийн хэрэгэлч гэдэг юм. Ийм юмнуудаа дэр бяцлагал хийхээс өмнө бүгдийг нь оруулах хэрэгтэй. А бяцлаглалын дундуур гаднаас юм оруулж болтго. Тэгэхээр энэ дээр одоо юу хэрэгтэй байна? Тэр бүх юм ингээд бэлдээд тэгээ бэлдэж одоо бэлэн болсны дараагаар тэр цамтаагаа тань. За бусдад дөглөг авлага байвал тэдгээр бүхнээ нэг тийш болгох хэрэгтэй гэж хэлж. Одоо хүнд өртөө байвал өрөө өх авах юм өстой юм байвал авах. Тэгээд нэг хин нэгэнд одоо захих ажил байсан бол зах. Нөгөө бяцлал суугаас өмнө нөгөөтөктөө садаараад ажив. Бяцлал суудсан нь садаараад ажив болохгүй гэж. Яг бяцлал суух санаа зовхооргүй. Юунд санаа зовхооргүй ингээд арийнхаа ажлыг зэхэд яг бэлэн болгоо. Ямар нэгэн асуудал гарвал тэр хариуцсан шүү гэдэг ч юм уу. Ингээд ингэчээ тэгээд тэр бүх юм нэг тийш нь болгож ингээд нэг мөр болгочих бяцлалдаа суух хэрэгтэй л гэж. Учир нь сэтгэл алхсарч болохгүй. За бяцлалын туслах цамиг гэж яах. За дөрөв юм уу тав байхад болно гэж. Бяцлалд ингээд тусалдаг юм байна одоо гарж орох. Хоол унд энэ дөхүүлэх. Бяцлалд сууж байгаа бяцлал хийж байгаа хүмүүс бол гарахгүй шүү дээ. Хүрээ хаагуур татсан байна. Тэгээд цамтаа хаан тавьсан. Тэр цамтаа дотор л юм.
Тэрнээс цааш илүүд дуурахгүй гэсэн. За, тэгэхээр цамыг бол ингээд одоо гаднаас хоолунд энэ оруулах, балин дахлаа хийх гэдэг дандаа ингээд тус болдог тийм хүмүүс. За, энэ юм уу 4 юм уу 5 байхад болно гэж. За, нэг байсан ч болдог. За, түүнээс бусад олон хүний явдал суудлыг бүгдийг шууд тасалж хөл хорих шаардлагатай. Тэгээ бяцлаглын дундур хин нэгэн уулзна гэж ирж болохгүй. Шууд л хорих хэрэгтэй. Хүчээр тасал гэж. Энтэйч ярихгүй утас одоо утсаар холбогдож болохгүй утас мутс бүх юм бол хаагаал тэндөөлрөөс чив чимээгүй орчин тэгэл бүх юм ингээ зэгцлээл тэр бяцлал дуусан тусдал тэнд ингээс суух. За төвчлөөс бяцлалын үед хорж дивч гэдэг маань юу хориглох хэвээр тэрнийг дивчин. Дагаж мөрдөг чурмыг судлаа гарын авлага болгоорой гэж. Юуг одоо дагаж мөрдөг тэр бүгдийг ингээд аваа тэгэл тэрнийг гарын авлага болгох хэрэгтэй. Гэж байна да. За энэ бэлтгэлийн юмнууд их чухал. Зарим нэг юмыг бол тэгээд яг бяцлал хийж явах үед бол бас санаагүй юмнууд байдаг юм. Бяцлал хийж. За гол юмнууд бол энэ. Нарийн ширийн юмнуудыг бяцлалын үед юм уу? Тухайн үедээ бас тодруулаад явчих болдог. За ингээд өнөөдрийн хичээл өндөрлөе дөө. Бэлтгэл ингэ болж байгаа. За тэгээ энэ дээр бас нэг таавагддэ анхааруулж хэлэх юм байна. Энэ номоо яг ингээд өөрийн болгохын тулд өөрийн болох нэг чухал. Дараа яд өдөрт 3 удаа сонсон. Яг тухайн өдөртөө сонсуулсан. Сонсоод тэгээ номоо аваад яваад хараад. За энэ бичлэг бол яг нэг удаа хийгдээ тэгээл нэг газар тавигдаал ингээд юу ч. Яг өөрт үлдэх юм бол ном л байдаг. Тийм учраас энэнийг ам өөр нэг ингээд сайхан номон дээрээ хараад яг энэ үг ингэж хэлж जैन тэр нь тийм утгатай юм байна ингээд. Тэгээд өдөрт 3 удаа сонс. Тэгээ сонсноо бодоораа л гэж хэлдэг юм багш. Ингээ сайн яг бодоо эргэ зүүлээд дахин дахин санах хэрэгтэй. Тэгвэл нөгөө ингээ оюун ухаанд юм бат цогдож байгаа. Жоржин хийж гэлэн. Жоржин хийнэ гэл. Бид нарыг бол одоо сурж явах үед бол жоржин хийлэгдэв. Тэр нь болохоор ингээ тавтаж унших эхэлж байгаа. Дороо ял 21 унш шүү дээ. Тэгэл 108 ингээд бүр цааш. Ном омыг чажлахэд. За энэ эслэл эднэрийн тухайн холбогдсон юм гэж гэсэн одоо шүнгүүд гэж хэлдэг. Яг чээчлэх хэвээр юмнууд байна. Чээчлдэг. Гол гол юмнууд. Дөлхөр өгнүүдийн чээчлдэг гэсэн. Ингээ чээчлдэг. Тэгээд нэрнийг бол жоржин гэдэг. Тэгэхээр ингүүл их сайн шүү. Тэгжээж л одоо нэг жаахан тогтондоо. Яг үнэхээр энэ зориод бяцлал хийх гэж байгаа. Ийм хүмүүс бол одоо энэ нэг бүр бүх юм ал зориулах хэвээр. Яг сэтгэлээ сайн хандах хэвээр. Тэгжээж л одоо бид нарт нэг юм шүү. Тэрнээс босон суугаа хайнгуу. Ийм маягаар байх юм бол үр дүн баг. Тэгэл нэг үтсэн гэдэг нэрлэл. За, нэг ихтгэл юмшиж ээ да. Борхоном ховрын жолгонд бодиг үрдэл би бэрэндэг мөмэнэ өглөө дэргүдэн гол зам бойнаар магадам нэ дозан гэгэрэг болдуга борхоном ховрын жолгонд бодиг үрдэл би Итгэ мөөминий өглөөдөр удан гол зам бойноор магаан нэнэн гэгэрэг болдова сонжожодон жожожогном жожобандонане жогонжэнэ жангэжобандонон долованжэр сонжодогорэн шон дагэжэнэ зэгэгэмадэ дондондова гонлагамбандэн жогдэрэ жогдон Тэмбэнийн бүрэн дуу салж шоо. За өдрийг сайхан өнгөрүүл.